Хайраа. Хайраа. Ямар хоол хийх вэ? А? Өөрөө мэдээ тэгээ хийгээ штэ. За тэглээ нөгөөдгөө хийчих нөө байнга хийдгээр. Тэгээ л дээ тэгээ. За тэгээ. Маха харахаа мартсан. Жоохон гисгээч арай маха. А? Гисгээч үү? Тэгээ л дээ тэгээ ямар лайтай юм бэ? Яа. Хөөе. А? Өчигдрийн хоёулан чи үзээд байсан нөгөө кино чинь хаана байлаа? Гаргаад Харин мэдэж байгаа тэр киног. Нөгөө нэг юм өндөр залуу Аа. айгуу тий, нэг залуутай, тий. залуутай. Аа энэ шүү дээ. Энэ биш шүү дээ. Яагаад бэ өчигдрийн? Биш байна, биш байна. Аа энэ тий. Аа тийм өстой гоё кино. Аа хөл барь. Хөл барь за. Доошоо барь. Аа доошоо барих юм. Нүдээр барь. Аа за. Яа. Яа, ясаар. Бэл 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 бэл. Чи шал угаа. Шал угаа. Харин өглөө угаасан шүү дээ. Чи юу яриад байгаа юм бэ? 2 цаг тутам чийгтэй цэвэрлэгээ хийж мэдгүй чи. Аа шалаа. Хоолоо аргаад байсан чийгтэй цэвэрлэгээ хийгээгүй байсан байх шүү дээ. Тийм шалаа. За. Кино үзэж байна, кино үзэж. За. За миний хоол идчих. За. Я. За миний тэгээ хоол идээд гарахдаа хогаа гаргаад зэ хогоо асгачих. Аа? Хогоо асгачих. Би хогоо асгах юм уу? Үгүй тэгээ асгачихаач тэ яавал. Вэ чи одоо юу яриад байгаа юм бэ? Монгол эр хүний хийморь дундаа муулдаанд ороочихдог юм уу сте хог асгахаар чи. За тэгэл байх л та. Тэгвэл харин хоёлаа босч явж хүнсээ солиод идэх үү? Би тэр авгай ажиллаж дагаж авч яах юм? Үгүй хайраа чи юм өргөдөг юм байгаа үстэй. Баа одоо тэг юм юу ч өргөө явж байвал хүмүүс хараад эхнэртээ дээрэлхүүлдэг чи амьсгаа байна амьсгаа байна. Хүн муу байлээ. За. Яшаа чи өөрөө. За тэг яа. Лифтээр өргөө гаргаад ирсэн юм чи юу сүдтэй. Арка. Хараа. Мөнгө байна уу? Байгаа яах чаа? Надад өгчөж. Юу яриад байгаа юм бэ? Харин хэрэгтэй байна. Өчигдөр мөнгө өгөөч дээ. Тэр чинь тэгэл амархан дуусчих штэ. Эргэлээнд хүрэхгүй штэ. Чи цалин буусан гэвс тэ. Тэгсэн л дээ тэгэхэд юу авч дуусгаад байт юм бэ? Шилжүүлчих одоо шилжүүлчих. Тэгээ би юм цэвэрлж штэ дуусгаа. Тэгэл шилжүүлчих л дээ би гарах гээд байна штэ. Оо за. Чи нээрээ явах гээд уу? Салъя хоёулаа Арука заа юу. Тэнд надад дурласан сайхан хүүхэн байна. Чи өөрийгөө хар даа. Угхаагүй, арчаагүй, заваарсан. Хэн ч харсан тийм хайр хүргэмээр биш вэ. Хоёулаа салъя Арука. За юу. Яг юу буруу хийсэн юм бэ? Чиний сэтгэл дутаж байна заа юу. Хоёулаа салъя Арука. Ярилцъя л та тү. Үгүй чи юу бодоод байгаа юм бэ? А? Ямаа хэлдэ наад. А за харь болцсон юм. Харь би юу хогоо асгачаад ороод ирэх үү? За тэг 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 тэг. Хог аймар их болцсон байл. Хурдан асгачихаад ир. За. Наадах тэгээ ирээд дуусгаарай чи. За. Хөөе удваа чи. За. Та нэг ажилгүй. Арука. Сайн уу Хараа? Чи ингэж Чиний ажилд туслах гээл. Арука намайг уучлаарай. Чи зүгээр явчих төхөө. Арука. Би ажилтай юм чи Би чамд хайртай шүү дээ. Чи зүгээр болиоч тээ ямар трат юм бэ? Хоёулаа буцаад нийлээ л дээ Арука. Сайн байна хаа. Сайн байна уу? Сайн, та юу сонирхож байна? Би яг нэг шинэ байранд орсон юм а. Тэгээ нэг унтлахын өрөө, зочны өрөөнд бас нэг абажур сонирхоод. Гэрэл аягүй чухал болсон юм биш үү, Тийм шүү дээ. Таны сэтгэл санаанд бас аягүй хэрэгтэй юм. Тэгээд харин юу танайхыг харин сайн бас их гоё өргөн сонголттой гэж сонсоод тэгээд. Тий. За, тэгвэл та намайг дагаа явчих байхаа. За, өгрөөд байгаа тийч. Уучлаарай. Та хоёр хоёр хүнийгээ танд юм уу? А? Хэзээ танилцсан юм? Залуу чи. Залуу. Хэзээ танилцсан юм? Чи яах гэдэг юм? Цаашаа явал та. Чи яах гэдэг юм бэ? Зүгээр хэлчихээ. Яа, ёстой уучлаарай. Залуу. Энэ манайд ерөөсөө хамааралгүй хүн шүү. Чи ийшээ байж та. Ийшээ явчих хаа. За, манайх ахаа ийм сетэд гаргасан байгаа. Тэр нь юу гэж байгаа вэ гэхлээр унтлахын өрөө галтайгоо том өрөөнд зориулсан ийм хос ийм гэрэлнүүд байгаа гэсэн. Тэ? Тийм. А, одоо энэ жишээ нь зочны өрөө, тэр гал тогоо ингээ унтлахын өрөөгөө явчих. Тийм, ингээ хосоороо. А, энд бас адилхан гэсэн үг үү те? Тийм, энэ эдгээр ч гэсэн адилхан. Тэгээ дээрэс нь ахаа манай загварууд тавхан ширхэг ирдэг учраас та өөр газар яг энэ гэрлэтүүдийг олж харахгүй гэсэн үг. Тэгээд та дээрэс нь хүссэн загвараа захиалах боломжтой. А, захиалгаар хийлгэж болох юм байна тийм үү? Зүгээр ярьчих хөөе. Яах гэдэг юм чи одоо? Тэгээ дээрэс нь ахаа манайх 20-50% хямдрал зарласан. Чи яах гэдэг юм? Чи зүгээр ярьчих. Чи одоо яах гэдэг юм бэ? Чи нүг цааш байл та. Тэгээд ахаа манайх юу яаж байгаа ш худалдаа авсан үнэн мөнгөөсөө шалтгаалаад гарын бэлэгтэй байгаа. А, бэлэг тэр нь юу юу? А, та сонголтоороо ийм том цэцгнүүд байна. Ханын гэрэл байна, ор хөлөө даавнууд гээд гурван төрлийн бэлэг та сонголтоороо авч болно гэсэн үг. За, уг нь яг шинэ болж байгаа айлд хэрэгтэй л юм байна л да. Тэгээд дээрэс нь ахаа та манайхаас худалдан авалт хийх юм бол манайх хүргэлт нь үнэгүй очиж суурилуулаад өгнө гэсэн үг. Үнэгүй суурилуулчих юм уу те? За. Тэгвэл энэ чи одоо бараг За, та алийг сонирхож байна? За, би жоохон энүүгээр явж үзэж байгаад тэгээд хоёулаа буцаад уулзъя. За, тэгээ. За. Чи яах гэдэг юм бэ? Чи яагаад байгаа юм? Чи энд юу хийж байгаа? Чи энэ залуу чи юу юм? А? Чи салаа шууд найз залуутай болсон юм аа? Ямар ичмээр юм бэ хөө? Үгүй, миний найз залуу байсан ч гэсэн чамд ямар хамаатай юм? Би чиний нөхөр. Хоёулаа салаа удчих. Чи ямар өрөвдөлтэй юм бэ? Чи одоо яг үнэндээ аягүй өрөвдөлтэй харагдаж байна. Чамд эр хүний зан чанар жудаг гэж юм ерөөсөө алга. Хөөе, би чамаас салсандаа маш их баярлж байна заа юу. Одоо чи зүгээр эндээс явчих төхөө. За, та сонголтоо хийсэн ахаа. А, за, ер нь харлаа. Юу юм бэ? За, ямар ч байсан танайх 20-50% хямдарсан юм байна те. За, суурилуулалт хүргэлт үнэгүй байна. За, тэгээд ямар ч байсан лимит загварууд байд юм байна шүү дээ те. Тий. Тэр өөр газар бол байхгүй. Тэгэхээр таалагдчих юу юм. Би бас нэр эрэгтэй болохоор бас сайн мэдэхгүй байна. Та юу яачих? Надад гоё зөвлөөд сонгоход туслаад өгөх үү? Тэгэл тахаа болно шүү дээ. За, та шиш явчих. Намайг дагаа яваарай. Хайчтай бэ!.